студийн цаг. Дэлхийн ингээр дархан суугаа монголчуудын телевиз Америкийн нэгдсэн улс дахь Монгол телевизийн студийн цаг нэвтрүүлэг эхэлж байна. Эрхэм үзэгч та бүхэндээ Америкийн тусгаар тогтнолын өдөр Монголын үндэсний их баяр наадмын мэндийг уран бүтээлчдийн өмнөөс хүргье. Манай хоёр орны үндэсний том баяр наадмын өмнөх энэ нэвтрүүлэгт Америкийн нэгдсэн улсаас Монгол улсад суугаа онц бөгөөд бүрэн эрхт элчин сайд Zimdahl Galt өргөдөн оролцож байна. Ингээд элчин сайдтай хийх ярилцлага эхэлье. Мисс Galt, Америкийн нэгдсэн улс дахь Монгол телевизийн сурвалжлах хэсэг хадагта Galt тантай уулзаж ярилцж байгаадаа баяртай байна. Бидний ярилцлагын урилгыг хүлээн авсанд баярлалаа. Юуны төрөнд танд болон танаа гэр бүлд тусгаар тогтнолын өдрийн мэнд хүргэе. Бид ч бас 7 дугаар сарын 4-нийг тэмдэглэдэг юм аа. Thank you very much. Танд болон танай телевизийн үзэгчдэд энэхүү ярилцлагыг зохион байгуулж намайг урьж оролцуулж байгаад тун их талархаж байна. How do you celebrate this? Энэ сайхан баярыг эх орноос алс Монгол оронд хэрхэн тэмдэглэдэг вэ? So July 4th is a celebration of Энэ жил Америкийн нэгдсэн улсын тусгаар тогтнолын 241 жилийн ой тохиож байна. Энэ баярыг Монголд бид өргөн тэмдэглэдэг. 7 дугаар сарын 5-нд бид манай элчин сайдын яамтай ажил хэргийн хуваар ойр дөт ажилдаг 500 гаруй зочны хамт өргөөнийхөө гадаа салхилах маягаар тэмдэглэн өнгөрүүлэх болно. It's been almost 2 years since you came. Та Монгол томилогдож ирээд 2 жил орчим болж байна. Монголд ажиллах боломж яаж тохиовоо? Та Монгол орон монголчуудтай хэр ойр дотно байдаг вэ? I have been very warmly received here in Mongolia. It is a great privilege to serve. Монголчууд намайг манай гэр бүлийг халуун дотноор хүлээж авсан. Америкийн нэгдсэн улсаас Монгол улсад суух элчин сайдаар ажиллана гэдэг бол миний хувьд үнэхээр нэр төрийн хэрэг. Би болж үлээгүүл хөдөө орон нутгаараа илж Монголын ард иргэдтэй хамт байхыг хичээдэг юм. Тэдэнтэй ойр дотн харилцаатай байхыг л чухалчилдаг. Уулзаж, ярилцаж амжихгүй хэсэгтэй нь бол нийгмийн сүлжээгээр Facebook, Twitter-ээр дамжуулан харилцахыг л хичээдэг юм да. Монголд амьдрахад хамгийн бэрхшээлтэй бас хамгийн амар зүйл юу вэ? Хамгийн бэрхшээлтэй зүйлийн нэг бол миний монгол хэлний асуудал байгаа. Өөрийнхөө сансан хэмжээнд монголоор би ярьж чадахгүй шүү дээ. Монгол хэл сурах тал дээр, суралцах цаг зав гаргах тал дээр би илүү их хичээх хэрэгтэй юм байна. Өөрийн зүгээс монголчуудтай зөвхөн англиарч биш, монголоор харилцахын тулд сурах гэж хичээж явна. Хамгийн амар хэлбэр зүйл нь юу вэ? Монголд хүмүүстэй харилцаа холбоо тогтоох, ялангуяа ард иргэдэн нөхөрсөг элен далангүй уриалгахан намайг их сайхан хүлээж авсан. Тэдэнтэй харилцахад тун амар байдаг. Монголын засгийн газарч Америкийн нэгдсэн улстай найрсгаар харилцдаг. Хоёр улсын харилцаа хөгжүүлэх талын олон төрлийн боломжуудтай эдгээр зүйлс бидний ажил төрөл харилцааг амар хялбар болгож байдаг юм аа. Your name is similar to the name of Galtson territorial unit of. Таны овг нэр манай Хөвсгөл аймгийн Галтсантай адилхан. Энэ ижил нэрийг сонсоод яаж хүлээж авав? I'm very proud that my last name could be a Mongolian name. Тийм ээ, миний овог монгол нэртэй ижил гэдгээр би их бахархдаг юм шүү. Утхан ч надад их таалагддаг. Монгол хүмүүстэй харьцаж ажил төрлөө явуулахад илүү эрч хүчтэй сайхан санагддаг юм аа. Галтад очиж үзсэн үү? Not yet. Хараахан очиж амжаагүй байгаа шүү. Хойшид явах боломж гарч таараа да. Гарч таарна шүү. Миний очиж үзээгүй байгаа Монголын олон ч газар бий. Тийм болохоор олон газараар явах хэрэгтэй байгаа. Your biography and different kind of speeches. Таны нам төр түүх болон янз бүрийн арга хэмжээндээр хэлсэн үгсчин над тааламжтай сэтгэл төрүүлсэн. Та манай баяр наадмыг тохиолдуулж монголчуудад мэдчилгээ хүргэж болно шүү. I very much hope to. As I said earlier, Тэгэлгүй яах вэ? Түрүүнд хэлсэнчлэн би нийгмийн сүлжээний сувгаар хүмүүстэй ойр дүт замаар харилцаатай байж санал бодлоо солилцож байдаг юм. Наадам бол Монголын ард түмний үндэсний их баяр.
Тийм болохоор энэ баярыг айл болох Монгол найз нөхөд хамтран ажиллагчдтайгаа хамт тэмдэглэж баярын мэндийг ч өөрийн зүгээс нийгмийн мэдээллийн сүлжээгээр хүргэх болно. Наадмаар би бүх болгон хурдан морины уралдааныг үзхийг тэсэн ядан хүлээж байгаа шүү. Тэгээд бас хотоос зайдуу агаарт гарна. Элчин сайд танд баярлалаа. Тантай би ярилцаж байгаадаа сэтгэл өөдрөг байна. Та үед Америкийн нэгдсэн улс Монгол улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 30 жилийн он тэмдэглэлт үйл явдлын дунд тавьд уулзаж ярилцаж байна. Жилийн турш үргэлжлэх 30 жилийн энэхүү сэтгэл хөдлөм үйл явдлын талаар цаашид зохиох арга хэмжээний талаар сонирхуулаач. Thank you for asking this question. We are very proud to be celebrating 30 years of diplomatic relations between the United States and Mongolia. And we do indeed have a year-long celebration. So this started with a conference and a press conference at the Ministry of Foreign Affairs on January 27th. Сайхан асуулт тавьсанд баярлалаа. Америк Монголын хооронд дипломат харилцаа бий болсны 30 жилийн ойн баярыг тэмдэглэж байгаадаа баяртай байна. Ойн хүрээнд бүтэн жилийн турш маш олон арга хэмжээ зохиогдож байна. 30 жилийн ойн арга хэмжээ энэ оны 1-р сарын 27-нд эхэлсэн. Энэ бол манай хоёр орны хооронд дипломат харилцаа тогтоох санамж бичихт гарын үсэг зурсан түүхэн өдөр юм л да. Бид энэ өдөр хэвлийн баг хурал хийж 30 жилийн ойн ажиллаа эхэлсэн. Монгол улсын гадаад харилцааны сайд мөн хөргөл хэвлийн баг хуралд оролцож бид ойн хүрээнд хийх ажлаа мэдээлсэн. Мөн эрдэм шинжилгээний хурал хийж 30 жилийн ойд зориулсан гол үйл явдлыг харуулсан гэрэл зургийн үзэсгэлэн гаргасан. Энэ үзэсгэлэнг жилийн турш Монгол орноор аялуулж олонний хүртээл болгож байгаа юм а. Одоо тусгаар тогтнолын өдрийн арга хэмжээнд үзэсгэлэнгээ дэлгэж тавина. Түүнээс гадна 30 жилийн ойн хүрээнд гарч байгаа томоохон санаачилгуудаас дурдъя л да. Ерөнхийдөө бол эдийн засгийн болон соёлын хамтын ажиллагааны хүрээнд олон ажил зохиогдсон. Тухайлбал соёлын хүрээнд бид саяхан Америкийн Филадельфийн оркестрийн хөгжимчид, уран бүтээлчдийг хүлээж авлаа. Энэ бол түүхэн ажил болж чадсан. Филадельфийн хөгжимчид Монголд анх удаа айлчлан концертаа тоглоод явсан. Түрүүн би хэлсэндээ 1-р сарын 27-ны тэр түүхт өдөр бид бас соёлын томоохон хэмжээний хөтөлбөр хийлээ. Америкаас морин хийл хөгжмийн дөрвөлийг авчирч Монголын морин хуурын чуулгатай хамтарсан тоглолт зохион байгуулсан. Үүнээс гадна эдийн засгийн хүрээнд томоохон үйл явдлууд болж байгаа. Тухайлбал саяхан бид Монголын гадаад харилцааны сайдын хамт Монгол Америкийн бизнесийн 30 төлөөлөл оролцсон худалдаа эдийн засгийн том чуулга уулзалтыг Вашингтонд хийгээд ирлээ. Хувийн хвшлийн салбарыг дэмжиж байгаа энэ үйл ажиллагаа бол 30 жилийн ойн хүрээнд хийж байгаа томоохон ажил юм. Энэ тэмдэглэлт жил маань дуусах болоогүй байгаа. Ирэх намар нэлээд ажил бас төлөвлөгдсөн байгаа. Улаанбаатар олон улсын кино наадамтай хамтран Америкийн кино өдөрлөгийг зохион байгуулна. Кино өдөрлөг маань шинэ бизнесийн санаачлага, entrepreneurship гэсэн сэдвийн дор зохиогдох юм. Эргээд хэлэхэд бид 30 жилийнхээ ойн хүрээнд хамтын ажиллагааны бүхий салбарыг чиглэсэн үйл ажиллагаа явуулахыг хичээж байна. You said your top object. Та өөрийн ажлын гол зорилгоо Монголын эдийн засгийн хөгжлийг дэмжих гэж тодорхойлсон байсан. Энэ хүрээнд хийж байгаа ажлынхаа үр дүнгээ сонирхуулах уу? Thank you. My top objective is to bring more US private sector investment into Mongolia. Таны хэлдэг зөв өө. Миний чухалчилж үзэж байгаа гол зорилт бол илүү олон Америкийн хувийн хвшлийн хөрөнгө оруулалтыг Монголд оруулж ирэх явдал юм. Бид Монголын засгийн газартай хамтран хөрөнгө оруулалтыг ихсгэх талаар ойр хамтран ажиллаж байгаа. Амжилттай хэрэгжсэн гол ажлаа дурдах юм бол Америк Монголын хоорондын ил тод байдлын хэлэлцээр энэ оны 3 дугаар сарын 20-нд хүчин төгөлдөр үйлчилж эхлээд байгаа. Мөн Монгол дахь Америкийн худалдааны танхимтай хамтран худалдааны тэргүүлэх компаниудыг Вашингтонд чуулга уулзалтанд оролцуулсан нь Америкийн нэгдсэн улсаас хөрөнгө оруулалт авчрах бас нэгэн томоохон ажил бол. Эдийн засгийг
нэг салбарт төвлөрүүлэхгүйгээр аль болох олон салбарт солонгоруулж хөгжүүлэх Монголын засгийн газрын зорилтыг дэмжиж хөдөө аж ахуйн салбарт мөн анхаарлаа хандуулж байна. Жишээ нь бид махны экспортын салбарт хөрөнгө оруулах боломжийн талаар анхааран ажиллаж байгаа. Гэх мэтчлэнгээр Монгол улсад Америкийн нэгдсэн улсын хөрөнгө оруулалт татах хэд хэдэн ажил хэргийг бид Америкийн хувийн хөвшил, бизнесийн салбарын хамтрагчид болон Монголын засгийн газартай хамтран хийж хөгжүүлэн хөрөнгө оруулалтын салбарыг илүү сайжруулахыг зорж байна. How is the second campaign? Мянганы сорилтын корпорацийн хоёр дахь гэрээ ямар шатандаа явж байна? The Millennium Challenge Corporation is indeed working very Мянганы сорилтын корпорац Монголын засгийн газартай хамтран хоёр дахь компакт гэрээг боловсруулахаар шаргуу ажиллаж байна. Тэд Улаанбаатар хотын цэвэр усны хангамжийг сайжруулах тал дээр ажиллахаар сонгосон бөгөөд ажил их урагштай байгаа. Америкийн нэгдсэн улс Монгол улс ил тод байдлын хэлэлцээрийг байгуулад энэ хүчин төгөлдөр болоод явж байна. Таны бодлоор энэ тал дээр Монголд ямар дутагдал ажиглагдаж байна? Every business, every investor looks for a stable, open and Ямар ч хөрөнгө оруулагч бизнес үйл ажиллагааны хувьд тогтвортой нээлттэй ил тод байдал чухал байдаг л да. Монголын хувьд бол гадаадын хөрөнгө оруулалтыг татахуйц өрсөлдөх чадвартай байхын тулд ил тод тогтвортой бизнесийн орчныг бүрдүүлэх хэрэгтэй. Энэ 3 дугаар сарын 20-нд үйлчилж эхэлсэн ил тод байдлын хэлэлцээрээр Монголын засгийн газрын талаас хүлээгдэж байгаа зүйл бол гадны хөрөнгө оруулагчдад худалдаа санхүүтэй холбоотой хууль тогтоомжийн талын бүхий л мэдээллийг англи хэл дээр нээлттэй захим хуудасаар дамжуулан өгч байх ёстой юм. Үүнээс гадна хөрөнгө оруулагчид Монголд хөрөнгө оруулахаасаа өмнө хөрөнгө оруулалтаасаа юу хүлээж болох талаар мэдэж авч хөрөнгө оруулах төлөвлөгөөгөө гаргах боломжтой болох юм. Үүнийг бид Америкийн нэгдсэн улсын хөрөнгө оруулалт орж ирэхэд нөлөөлөх чухал хүчин зүйлээ гэж харж байгаа шүү. Miss Galt, I am also interested in the latest news on Хадагтай Галт би мөн Америкийн сүүлийн үеийн гадаад бодлогоос энэ тэргуунд Монголтой холбоотойг сонирхож байна. Энэ талаар санал бодлоо хуваалцахгүй юу? US foreign policy interests in the Asia Pacific have not changed. Америкийн нэгдсэн улсаас Аз номхон далайн бүс нутагт явуулж байгаа гадаад бодлого өөрчлөгдөөгүй байгаа. Сүүлийн нэлээд хэдэн 10 жилд энэ бүс нутаг дахь Америкийн сонирхол ардчилсан намынч бүгд наримдах намынч засаглалын үед хэвээр байсаар ирсэн. Энэ нь цаашдаа ч өөрчлөгдөхгүй гэж би харж байгаа. Вашингтон дахь манай шинэ засаглал Аз номхон далайн бүс нутагтай харилцаанд томоохон ач холбогдол өгч, засгийн газрын томоохон төлөөллүүд болох дэд ерөнхийлөгч, батлан хамгаалахын сайд, төрийн нарийн бичгийн дарга нар зүүн Азийн хэд хэдэн орноор айлчлал хийж, бүс нутагтай тогтвортой харилцаатай байх сонирхлоо илэрхийлсэн. Энэ бүсэд хойд солонгосын асуудал нэлээд төвөгтэй асуудлуудын нэг хэвээр байгааг мөн шинэ засаг тодорхойлсон. Тийм болохоор Аз номхон далайг чиглэсэн Америкийн гадаад бодлого тогтвортой хэвийн байх бөгөөд ялангуяа Монгол улстай харилцаа маань бэхжиж дэлгэрсээр байх болно гэдэгт би эргэлзэхгүй байна. Our people see the US sustaining their support for Mongolia's democracy. Америкийн нэгдсэн улс Монголын ардчлалыг дэмцээр ирснийг манай ард түмэн мэднэ. Ноён Джон Керри ардчлалыг бий болгоход эр зориг, итгэх санаачлагын аль аль нь шаардлагатай. Монголд энэ бүхэн бүгд байна гэж хэлсэн. Энэ дүгнэлт өнөөдөр хэвээр байгаа гэж найдаж байна. Энэ талаар таны бодол? I think Mongolia is a vibrant democracy. And we are very proud to see Mongolia's democracy continue to grow and develop. I have had the pleasure of being in Mongolia for 2 elections now, the June 16 parliamentary elections and now the June 2017 presidential elections. And I have been very proud to see peaceful transitions of power taking place here in Mongolia. I think Миний бодлоор бол Монголын ардчлалын тогтолцоо хүчирхэг тогтвортой сайн засаглалтай. Ирээдүйд ардчилсан энэ тогтолцоо өсчүүд дэвжихийг харах таатай байх болно. Би Монголд ирснээс хойш 2 ч сонгуулийн үедээ таарсан. Нэг нь 2016 оны парламентын сонгуул, нөгөө нь 2017 оны ерөнхийлөгчийн сонгуул. Айл аль нь эрх мэдлийг энхийн байдлаар шилжүүлж байгаа энэ үйл явцыг харахад сайхан байна.
Сонгуул бол ардчлалын үнд суурь болсон үйл явцуудын нэг юм л да. Монгол улсын энэхүү хүчирхэг ардчилсан тогтолцоо тогтвортой хөгжсөн хэвээр байх болно гэдэгт итгэж байгаа. Бидний зүгээс Монголын ардчилсан хөгжлийг дэмжиж ирсэн хэд хэдэн санаачлага байгаа юм. Нэг нь бол ардчилсан залуу манлайлагчдыг дэмжсэн хөтөлбөр. Өнгөрсөн жилийн 6 дугаар сард төрийн нэрийн бичгийн дарга Жон Керри Монголд айлчлахдаа лед хэмээх ардчилсан залуу манлайлагчдыг дэмжих хөтөлбөрийн үйл ажиллагааг зарлаж нээсэн. Энэ хөтөлбөрийн 2 дахь жилийн үйл ажиллагаа удахгүй эхлэх гэж байгаа. Эхний хөтөлбөрт хамрагдсан манлайлагч залуус Монгол улсын ардчлалыг ирээдүйн рүү залан чиглүүлэх залуус байх болно гэдэгт итгэлтэй байгаа. Үүнээс гадна бид энэ жилээс ахлах сургуулийн сурагчдыг дэмжсэн сурагч солилцооны хөтөлбөрөд зарласан байгаа юм. Энэ нь Монголын ахлах сургуулийн сурагчийг Америкийн ахлах сургуульд 1 жил сургах солилцооны хөтөлбөр юм. Магадгүй танай телевизийн зарим үзэгч энэ солилцооны хөтөлбөрт хамрагдсан сурагчдыг өөрийнхөө гэрт хүлээж авч байлгах боломж гарч ивэж болох юм аа. We know our military. Манай хоёр орны батлан хамгаалах салбарын хамтын ажиллагааг үнэлгэрч байна. Таныг эрчим сайд байх хугацаанд энэ хэрэг хөгжих бол I have been very pleased to continue to expand our military partnership with Mongolia. We have had the great privilege for almost 20 years now of helping Mongolia build some of the world's Бид батлан хамгаалахын салбарт маш удаан хугацаанд хамтран ажиллаж, энэ салбарын хөгжил хувь нэмрээ оруулсаар ирсэн. Тухайлбал 20 орчим жилийн хугацаанд Монголд хамгийн сайн мэрэгсэн энхийг сахиулагчдыг бэлтгэхэд тусалцаа үзүүллээ. Монгол улс бидэнтэй адил дэлхийн нийтийн энх тайвныг сахин хамгаалах зорилготой. Афганистанд бидэнтэй хамт энхийг сахиулагчдаа явуулсан, тэндээсээ дэлхийн халуун цэг болох Өмнөд Судан зэрэг улс руу энхийг сахиулагчдыг бас явуулж байгаа. Бид батлан хамгаалахын салбарын хамтын ажиллагаагаа өндөрөөр үнэлж, бүс нутгийн түвшинд хамтран ажиллаж байна. Have you been in a 5 Keys training center? How is your impression? та 5 толгойн сургуулийн төвд очсон биз дээ. Дэлхийн 40 улсын энхийг сахиулагчдыг жил бүр сургадаг Хан Квест сургуулийн талаарх таны сэтгэл. I have been to Five Hills Training Center many times. In fact, the Mongolian Minister of Defense told me about 3 weeks ago that I was the ambassador in Mongolia that had been to the Five Hills Training Center more than anyone else. So the Five Hills Training Center is the physical representation of the robust partnership between the United States. 5 толгойн сургуулийн төвд олон удаа очсон. Саяхан нэг очиход Монголын батлан хамгаалахын сайд намайг тэнд хамгийн их очсон элчин сайд гэж хэлж байна лээ. 5 толгойн сургуулийн төв бол манай хоёр улсын хамтран бий болгосон хамтын ажиллагааны бодит жишээ юм л да. Америк нэгдсэн улсын болон Монголын зэвсэгт хүчний бие бүрэлдэхүүн 5 толгойн энэ сургуулийн төвийг бий болголоо. Өнгөрсөн жилээс эхлээд энэ сургуулийн төв Аз номхон далайн бүсэд ердөө 5хан байдаг олон улсын цэргийн хамтарсан сургалт зохион байгуулж болох өндөр зэрэглэлийн цөөн сургалтын төвүүдийн нэг болж батламжаавч чадсан. Энэ жил Хан Квест сургалт 7 дугаар сард болохоор товлогдсон байгаа. Ийм арга хэмжээний нээлт хаалтанд өөрийн биеэр оролцдог. Жил ирэх тутам сургалт нь өргөжиж байгаа нь энэ сургалт олон улсын энхийг сахиулах хүчиндх Монгол улсын нөлөөллийг л харуулж байгаа юм. Here is a question many viewers of our television wanted to ask me. You know that every year many Mongolians visit to US for study, tourism and business. Many Americans. Манай телевизийн үзэгчдийн асуугаарай гэсэн асуулт байна. Жил бүр олон монгол иргэн сурах, аялах болон бизнесийн чиглэлээр Америк руу явдаг. Олон Америк иргэн мөн ажил зорилгоор Монголд ирдэг. Гэвч нэг үгээ хэлэхэд манай олон гэр бүл эргэж нэгдэж чадахгүй он удаан жил 2 газар салангад амьдарсаар байна. Энэ нь Америкийн виз гардаггүйтэй холбоотой. Ер нь виз олгох тал дээр ахиц дэвшил гарах нь уу? Энэ бол Америкт амьдарч байгаа монголчуудын нарийн эмзэг асуудал юм аа. I'm very pleased to see so many Mongolians and Americans travel back and forth between our two countries. In fact, I'm particularly happy that this year seems to be a very, very busy tourist season for Mongolia. We are working very closely with the government of Mongolia
to try to expand. Юуны түрүүнд манай хоёр орны иргэд харилцан зорчих явдлыг ихсэж байгаад баяртай байдгаа хэлье. Ялангуяа энэ онд Монголын хувьд маш завгүй жуулчны улирал эхэлж байна. Бид Монголын засгийн газартай консулын харилцааны төвшөнд хамтын ажиллагаагаа өргөжүүлэхийг хичээн ажиллаж байна. Визний хувьд гэвэл Америкийн нэгдсэн улсын визний хууль өөрөө маш чанга хатуу дэглэмтэй байдаг. Хатуу нөхцөлд шаардлагатай. Виз авсан хүмүүсийг тухайн визнийхээ төрөлд хамаарах хуулийг нарийн мөрдөхийг л шаарддаг хуультай. Жишээ нь оюутны виз авсан бол Америкт тухайн хүн сурчил байх шаардлагатай. Хэрвээ Америкийн нэгдсэн улсад тодорхой хугацаанд байх шаардлагатай бол тухайн хүн тэр хугацаагаа хэтрүүлж болохгүй. Ингэж байж визний нөхцөл арай өөр төвшөнд очино. Тийм болохоор өөрийн зүгээс Америкийг чиглэж байгаа визтэй монголчуудыг илүү хариуцлагатай визний нөхцөл шаардлагын дагуу зорчиж байхыг зөвлөж байна. Ягаад гэвэл дараагийн виз авах хүсэлтэй хүмүүст таны хариуцлагатай эсвэл хариуцлагагүй байдал нөлөөлдөг юм шүү дээ. Бид Монгол улсын засгийн газрын Америкийн нэгдсэн улсад төрө хугацаанд ажил эрхлэх боломж олгосон ажиллах хүч хүлээн авах хүсэлтийг дэмжиж байгаа боловч энэ хөтөлбөрт хамрагдахад монголчуудын хариуцлагатай зорчих үзүүлэлтүүд сайжрах хэрэгтэй байна. Иймд энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэх хэсэг нь Америк руу зорчиж байгаа монгол иргэд хариуцлагатай зорчих явах хэсгээс хамаардаг юм. Would you also clarify current education? Та Улаанбаатар дахь Америкийн нэгдсэн улсын элчин сайдын яамны дэмжлэгтэй хэрэгжиж байгаа боловсролын болон соёлын солилцооны хөтөлбөрийн талаар жаахан тодруулаач. Ийм хөтөлбөрт жирийн ардын хүүхдүүд хамрагдах ёстой. Танай элчин сайдын яам ингэж хамруулж байгаа юу? Absolutely. We have a wide range of cultural and educational exchange opportunities. I mentioned previously our new Young Leaders program that recruits participants from Соёл боловсролын чиглэлээр олон төрлийн хөтөлбөрийг хэрэгжиж байгаа. Дээр хэлсэн ардчлалын залуу манлайлагчдыг дэмжих хөтөлбөр, мөн ахлах сургуулийн сурагчдын солилцооны хөтөлбөрүүд Монгол орны өнцөг булан бүрээс оролцогчдоо хамруулдаг. Түүнээс гадна Fulbright-ийн тэтгэлэгт боловсрол олгох хөтөлбөр байна. Энэ хөтөлбөрөөр Монголоос Америк руу мэргэжилтнүүд, оюутнууд явж, Америкаас Монгол руу хүмүүс хөтөлбөрт хамрагдан ирдэг. Мөн энх тайвны корпусын сайн дурын ажилтнуудын хөтөлбөрүүдийг дурдж болох юм. Энх тайвны корпус өнгөрсөн онд 25 жилийнхээ ойг тэмдэглэлээ. Одоогоор тус корпусын 120 гаруй сайн дурын ажилтан аймаг бүрт ажиллаж байна. Тэд англи хэл заахаас гадна нийгмийн эрүүл мэндийн салбарт шинэ хөтөлбөр хэрэгжүүлж, Америкийн нийгэм соёлын бүхий л төлөөлөл болж Монгол нөхөдтэйгөө хамтран ажиллаж байна. Монгол улсын хэмжээнд хэрэгжиж байгаа энэ хөтөлбөрүүдэд бүх аймаг сум оролцож болдог юм. Түүнээс гадна Америкийн соёл мэдээллийн төвүүд ажиллаж, бүх оюутан сурагч, судлаачдад зориулсан мэдээллийг үн төлбөргүйгээр түгээдэг. Энд Улаанбаатар хотод олон төрлийн үйл ажиллагаа явуулж, ачаалтай ажилладаг нэг төв байдаг. Ховд аймагт байх төв маань энэ жил үйл ажиллагаагаа явуулж ирсний 10 жилийн ойгоо тэмдэглэж байгаа. Мөн энэ жил Увс аймгийн Улаангомд Америкийн соёл мэдээллийн төвийг нээх үйл ажиллагаанд өөрийн биеэр оролцох завшаан тохиолсон. Ер нь соёл боловсролын хүрээнд Монгол улстай олон янзын төвшөнд хамтран ажиллах боломж байгаа юм а. Соёлын хүрээнд өмнө хэлсэнчлэн кино өдөрлөгөөс ахуулаад уран бүтээлчдийг Монгол болон Америкт урьж хөтөлбөрт хамруулж байна. 30 жилийн хүрээнд энэ жил Филадельфийн оркестр Монголд айлчилснаас гадна Монголын хамтлаг нь мөн Америкт тайлан тоглолтоо хийсэн байгаа. Very nice. You're doing good job. Та бүхэн сайхан ажил хийж байгаа юм байна. Одоо ингээд бидний ярилцлага өндөрлөж байна. Ярилцлагын төгсгөлд танд хэлэх юу вэ? Асуугаагүй үлдсэн зүйл байгаа бол та нөхөж хэлж болно. Thank you. I think Танд баярлалаа гэж юуны түрүүнд хэлмээр байна. Маш өргөн хүрээнд олон зүйлийг надаас асууж чадлаа шүү. Сайхан асуултууд тавилаа. Энэ завшааныг ашиглаад хоёр улсын хооронд хэрэгжсээр ирсэн бүхий л зүйлийг дурдахдаа би баяртай байна. Танай телевизээр дамжуулаад Америкийн нэгдсэн улсад оршин суугаа бүх монгол иргэдэд баярлалаа гэж хэлмээр байна. Та бүхэн бол хоёр улсын ард иргэдийн харилцан ойлголцлыг хөгжүүлэхэд хувь нэмэр оруулж байгаа юм шүү дээ. Баярлалаа та бүхэн. Элчин сайд танд их баярлалаа. Танд тусгаар тогтнолын өдрийн болон наадмын мэндийг дахин хүргэе. Цаг зав гаргасанд баярлалаа. Танд бас наадмын болон тусгаар тогтнолын баярын мэнд хүргэе.
Баярлалаа. За манай нэвтрүүлэх цаг зав гаргасан үзэгч та бүхэндээ баярлалаа. Хамтран ажилласан Улаанбаатар дахь Америкийн нэгдсэн улсын элчин сайдын яамны хамт олонд талархал дэвшүүлье. Сайхан баярлаарай. Happy Independence Day and Happy Naadam.